商会的各会员企业家朋友们，还有蒙古社会各界的朋友们，大家好。在新年即将到来之际，我代表蒙古国中华总商会向大家致以最真挚的问候和祝福。2020年注定是不平凡的一年，一场突如其来的新冠疫情给我们的生活和事业带来了巨大的影响。总商会在困难和挑战面前勇于承担，不畏艰难，班子团队团结一心，区域商会共同协作，境内境外密切配合，带领会员企业做好了疫情的防控工作。秘书处高效运行，工作出色，在疫情之下先后三次组织号召会员企业，发动社会资源，共计向武汉和蒙古国政府捐助了近70万人民币的防疫物资，用爱心助力两国的疫情防控。另外，商会充分考虑到会员企业的实际困难，在自身办公经费十分紧张的困难情况下，免除了所有会员的全年度的会费，同时也主动给商会的工作人员降薪减薪，共度难关。同时，商会及会员企业所及积极向驻蒙使馆和蒙古政府各部门申请协调，争取帮助会员企业返蒙复工复产，组织得力，服务贴心，成果显著，受到了会员企业的一致好评。还有，我们就是继续加大宣传疫情的防控工作，督促在蒙和回蒙复工复产的企业继续做好疫情防控，确保职工身体健康。至今没有一例新冠病毒的感染病例发生，树立了中国企业在蒙古社会的良好形象。中蒙两国山水相连，守望相助，新的一年即将到来，新的风景就在前方。我衷心的祝愿中蒙两国的朋友们新年新事业，新年新收获，新年新机会，新年新突破。祝大家牛年大牛，牛气冲天，祝愿中蒙友谊地久天长，祝福大家新年快乐，身体健康。白林民德。蒙古国中华总商会广大会员企业和企业家们，值此辞旧迎新之际，我谨代表中国驻蒙古国大使馆向大家致以新年的问候。2020年是不平凡的一年，在中蒙双方的共同努力下，两国睦邻友好合作关系得到进一步发展，两国高层互动频繁，政治互信不断加深，经贸合作续有发展。在抗疫过程中，两国守望相助，休戚与共，谱写了中蒙全面战略合作伙伴关系的新篇章。过去的一年里，中华总商会团结和带领广大会员企业克服疫情的影响，为进一步推动中蒙友好合作关系的不断发展做出了积极的贡献，我代表大使馆向大家表示由衷的敬意。新的一年里，希望中华总商会广大会员企业团结互助，开拓创新，继续为中蒙友好合作关系的发展做出积极的努力。在此，我代表大使馆祝大家新年快乐，身体健康，事业兴旺。尊敬的中华总商会全体会员企业，大家新年好。2020年我们共同经历了全球疫情，所有的会员企业
都受到了很大的冲击，但是我们也共同经历了一次难得的锻炼和洗礼，我们共克时间，克服了困难，部分恢复了生产，也取得了一定的成绩。希望2021年疫情过去，我们所有的会员能够在2021年完全恢复生产，再创辉煌。谢谢大家。2005оноос хойш Дорнт аймгийн Тосон уул 19 улан, Тамсаг 21 талбайд газрын тостой холбоотой үйл ажиллагаа явуулахар байгуулагдсан Петрочайна Дачин Тамсаг компани нийт ажилтнууд, албан хаагчид, мэрэгжилтнүүддээ мөн хамтран ажиллагсад түншүүддээ ирж байгаа 2021 оны шинэ жилийн баярын мэндийг хүргэн мэнчилж байна. Манай компани 2005 онд байгуулагдсан цагаас хойш 2019 оны эцэс хүртэлх байдлаар нийт 7.4 сая тонн газрын тос олборлсон билээ. Монгол Улсын засгийн газартай байгуулсан бүтээгдэхүүн хуваах гэрээний дагуу Монгол Улсын төсөвт 837 сая ам долларыг төвлөрүүлсэн байна. Компани өөрийн санхүүжилтээр 282.3 км урттай 110 кВт-ийн цахилгаан дамжуулах агаарын шугам болон 407.8 км авцамын бүтээн байгуулалт хийж, орон нутгийн дэд бүтцийн хөгжилд томоохон дэмжлэг болсон юм. Төслийн ажлын хүрээнд чилбүр 1162 монгол ажилтан ажлын байраар хангагдсан юм. Нийгмийн хариуцлагыг хэрэгжүүлэх хүрээнд орон нутгийн доктортой хөгжил дэмжлэг болох үүднээс ажиллах хүчийг орон нутгийн ард иргэдээс төлхөө сонгон ажилуулах, орон нутгийн аж ахуйн нэгжүүдийн үйл ажиллагааг дэмжин хамтран ажиллах, мөн төрөл бүрийн хэлбэрээр нийт 11.5 тэрбум төгрөгийн хандив тусламж үзүүлэх зэргээр компани болон орон нутаг хамтран нэгэн зорилгын төлөө хамтын хөгжлийг эрчимжүүлсээр байна. Ирэх он жилүүдэд Монгол хятад хоёр улсын уул уурхай эрчим хүчний салбарын хамтын ажиллагааг гүнзгийрүүлж, Монгол хятад хоёр улсын ард түмний эв найрамдалд илүү их хувь нэмэр оруулахыг хүсэж байгаа билээ. Жишүү 19岁, Фунью Гонгсянмен, зай жижан кваруу 2021 нэн синьян жижи, Чонго Шиёу Дачинг Тамшагэ Юсян Зэрэнгонсы, зай 蒙古国东方省油田现场向中蒙两国人民致以新年的美好祝福，祝愿大家新年快乐，万事如意，幸福安康，牛年大吉。 Бүгд найрамдах талаар дуусын төмөр замын 4-р төвчөн барилгын иж бүрэн хүчин чадалтай дэлхийн томоохон 500 аж ахуйн нэгж China Railway Corporation Limited-ийн жишиг гишүүн компани бөгөөд нийгмийн хариуцлагын хүрээнд нэг бүс нэг зам төслийг амжилттай хэрэгжүүлсээр ирсэн билээ. Төслийн хүрээнд Аз, Африк, Латин Америкийн олон орны ард иргэдийн амжиргааны чухал ач холбогдолтой төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлсэн юм. Эдгээр улсуудын дотор Монгол Улс нь тус компанитай 2001 оноос хамтран ажиллаж, гадаад дах үйл ажиллагааны гол түншүүдийн нэг нь болжээ. Улаанбаатар хотын шинэ олон улсын нисэх онгоцны буудлын хурдны замын төсөл, Монголын хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн хөгжлийн төвд тусламж үзүүлэх, мөн Улаанбаатар хотын төв цэвэрлэх байгууламжийг шинээр барихад туслах төсөл хэрэгжээд байгаа юм. Хятадын төмөр замын 4-р төвчөө нэг бүс нэг зам төслийн хүрээнд Монголын хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн хөгжлийн төвтэй хамтран ажилласнаар Монгол улсад зөвхөн энэ төвөр дамжуулж 1000 орчим ажлын байр шинээр гаргах боломжтой болсон юм. Улиран одож байгаа хуучин оноо амжилт бүтээлээр дүүрэн өдөж байгаа энэхүү төвчөө ирэх онд мөн олон сайхан төсөл төлөвлөсөн ажлуудаар Монгол улстай хамтран ажиллах төлөвлөгөө зорилготой байгаа хэлээ.祝福伟大祖国更加繁荣昌盛，生机勃勃。祝愿在座的各位领导、同仁、新来一年工作顺利，阖家幸福，财源茂盛。我们在原蒙古残疾儿童发展中心祝福伟大祖国繁荣昌盛，人民幸福安康。祝大家新年快乐，好事连连。祝在蒙中资企业携手奋进，共创佳绩。我们在乌兰巴托新国际机场高速公路，祝祖国繁荣昌盛，国泰民安。
祝大家新的一年万事如意，事业有成，阖家欢乐。Өдгөө 10 дахь жилдээ амжилттай ажиллаж байгаа шин компанийн бүх харилцагч, албан хаагч, ажилтнууд энэ компанид өөр өөрийн хөдөлмөр хүчээ шингэн нэг гэр бүл хамт олон болж яваа нийт хятад Монголын ажилтнуудаа ирж байгаа шин оны баярын мэндийг өөдөөд нь өргөн дэвшүүлж байна. Шин компани нь өнгөрсөн жилүүдэд тухайн ордын батлагдсан техник эдийн засгийн үндэслэл зураг төслийн дагуу нийт 200 сая долларын хөрөнгө оруулалт хийж Уул уурхайн бүтээн байгуулалтын ажлыг гүйцэтгэн, далд уурхай, баяжуулах үйлдвэрийг байнгын ашигласанд оруулан ажилласаар өдгөө 10 дахь жилдээгээ ийм хүч олгож байна. Улааны уурхайн баяжуулах үйлдвэр нь нийтдээ 1000 гаруй Монгол ажилтан ажиллагсадтай. Монгол ажилчдын 95% орон нутгаас авч ажиллаулдаг байна. Ажилчдынхаа ажиллах нөхцөлийг жилээс жил сайжруулж, интернетэд холбогдсон 700 хүн амьдрах ажилчдын байр, хоолын газар, офис, соёл амралтын байр, Нийтийн халуун ус, угаалгын газар, зочид буудал, эмнэлгийн цэг, спортын талбай бүхий кемпийн барилга байгууламж. 10 жилийн хамтдаа үдэж, өгтөн, олол дамжилт, шин санаа, шилдэг туршлагаар дүүрэн яваа бүх харилцагч, хамт олон байгууллагуудаа ирж байгаа шинэ оны баярын мэндийг дэвшүүлэн мэнчилж байна. 2020年是不平凡的一年，新冠肺炎疫情席卷全球，给中蒙两国人民均带来了一定的困难。 中铁资源新兴公司在两国政府、中国驻蒙使领馆、中华总商会的带领下，在确保员工健康安全的前提下，稳步推进复工复产。今年以来，直接或间接提供就业岗位1000余个，给当地经济发展做出了巨大的贡献。在新年来临之际，我仅代表中铁资源新兴公司祝贺两国人民健康快乐，祝 两国经贸发展蒸蒸日上，祝大家新年快乐！新毛病，新土地，新年快乐！ 몽힌 바인갈 компанийн нийт ажилтан албан хаагчид, мэрэгжилтнүүд, хамтран ажиллагч аж ахуй нэгж байгууллага түншүүддээ ирж байгаа шин оны баярын мэндийг хүргэн мэнтжилж байна. Манай компани нь бүх найрамд тогтоод улсын барилгын материал үйлдвэрлэлийн корпорацийн харьяа, Хятадын цементийн нэгтгэл группийн охин компани бөгөөд улаан химийн чанартай стандартын өндөр түвшний цементийг үйлдвэрлэж байгаа билээ. 2019 оноос Мөнхийн Баянгал компани борлуулалтын хэлзээний баримт нэгжээс ажлын гарга ихсэ. Ажиллах хугацаанд үйлдвэрийн төв удирдлагын цемент терми оператор мэрэгчлэр суралцсан бөгөөд цемент терми оператор мэрэгчлэлтэй болсон. Монгол улсынхаа хөгжилд хувь нэмрээ оруулж явагдаараа үнэхээр их бахархаж байна. Өөрийн нэрийн өмнөөс болон компанидх Монгол ажилтнаа төлөөлөн Монгол улсын хөгжил цэцгэлд бүтээн байгуулалтанд үнэтэй хувь нэмрээ оруулж байгаа урд хүшийн хөрсөг хамт олондоо болон монголчуудтай Шинэ жилийн мэнд хүргэж 2021 онд эрүүл сарвал эрсдэл багтай хөгжил цэцгэлтээр 4 жил байхыг хүсэн ерөө баярлаа. Төсөл нь хуурай аргаар цемент үйлдвэрлэх технологи болон байгаль хоргүй тоног төхөөрөмж ашиглаж Улаанбаатар хотын цахилгаан станцын хаягдл үнс, төмрийн үйлдвэрийн хаягдл зэрэг материалыг хольц сулган цемент үйлдвэрлэнэ. Мөн цементийн үртгийг бууруулан тээврийн зардлыг хэмнэж Монгол улсын зах зээлд хямд үнэтэй өндөр чанартай цемент тулан клинкер үйлдвэрлэх юм а. Хамтран зорилгоо нэгтгэх бүх түншүүд хэрэглэгчдэд шинэ оны баярын мэндийг хүргэн бичлээ. Барилгын салбарт ажил үйлс амжилт бүтээлээрээ мөнхөрчүүлдэх бид бүхний ажил амьдралын хуудас эргэсээр 20 жил болжээ. Бид чанарын стандартын шаардлага бүрэн дүүрэн хангасан томоохон топ аж ахуйн нэгжүүдийн захиалгатай барилга угсралтын ажлуудыг гүйцэтгэн улсын комисс амжилттай хүлээлгэн өгч
захиалагч болон ашиглагч байгууллага компаниудын талхлыг бүрэн ажиллаж байна. Сайн байна уу та бүхэн. Энэ өдрийн мэндийг хүргэе. 2020 он дэлхийн нэгдрээ сар тахал тархаж үйл ажиллагаа явуулахад маш хүнд нөхцөл үүссэн боловч манай компани 700 гаруй ажилчдын ажлын байраар хангам ажиллаж байна. Ирж буй 2021 онд та бүхэн эрүүл мэндийн аз жаргал сайн сайх мөхнийг хүсэн ерөөё. Синохитро Монголия компанийн Улаанбаатар хот дахь 20.9 км хурдны замын төслийн ажилчдын зүгээс Монгол хятад хоёр улсын найрамдал хамтын ажиллагаа урт удаан амжилт бүтээлээр дүүрэн байж ард иргэдний эн хамгалан, эрүүл, амжилт бүтээл, шин олол бүхнээр ариун байхыг хүсэн мэдчилж байна. Синохитро компани 2004 онд Монгол улстай хамтын ажиллагаа эхэлж тайшрын усан цахилгаан станц, сайн шандын хурдны зам, ухаа худаг гашуун суха чиглэлийн төмөр замын гүүр төсөл Улаанбаатар хотын шинэ нисэх онгоцны буудлын терминалын гүүрэн ажил, Улаанбаатар хотыг налайх дөрөвтэй холбосон 20.9 км замын төслийн ажлуудыг үе шаттайгаар чанарын өндөр түвшинд стандартын дагуу амжилттай хэрэгжүүлж ирсэн юм. За 2019年, 雨水 비교 多, 然后 冬季 有 비교 寒冷的 情况下, 我们 중국 水电 비교 好的 완성了 该 项目的 履约 工作. 2021年 该 项目 将 完工，到时候也将完全投入使用。我相信该项目的投入使用，对沿线的居民将带来十分便利的那个交通通行条件。 Налайх дөргийн 20.9 км хурдны замын төсөл нь Хятад, Монгол, Орос, гурван улсын эдийн засгийн коридорын ANZ автозамын нэг бүс нэг зам төслийн бүтээн байгуулалтын чухал нэгэн хэсэг болсон юм. Өнгөрсөн хугацаанд олон бүтээн байгуулалт төслүүдэд оролцож, хөдөлмөр бүтээлээр шингээсэн ажилтнуудаа ирж байгаа шинэ оны гал халуун баярын мэндийг өргөн дэвшүүлье. 2020年是艰难的一年，在中蒙两国政府的帮助下，在中蒙两国工作人员的努力下，我们顺利地完成2020年的工作目标。值此新年之际， 我代表中国水电祝中蒙两国人民新年快乐，幸福安康，中蒙两国友谊万岁。 Bank of China Улаанбаатар хот дахь төлөөлөгчийн газар нь 2013 оны 1-р сарын 31-ний өдөр албан ёсоор байгуулагдсан юм. Байгуулагдсан цагаас эхлэн Монгол улсын эдийн засгийн хөгжилд хувь нэмрээ оруулан нийгмийн хариуцлагынхаа хүрээнд олон талын хамтын ажиллагаанд оролцож ирсэн юм. Ингэхдээ Bank of China нь бусад харилцагч банкуд болон Монгол улсын банкуудтай хамтран Монголын аж ахуйн нэгж байгууллагуудад санхүүгийн үйлчилгээ дэмжлэг үзүүлэх зорилгоор Монгол улсын эдийн засаг санхүүгийн судлалын төвийг мөн нийгэмд мэрэгжлийн зөвлөх үйлчилгээг үзүүлэх зорилгоор онлайн офлайн хэлбэрийн хил дамсан холбон зуучлах үйлчилгээг нэвтрүүлсэн билээ. Эдгээр ажлуудыг хийж гүйцэтгэснээрээ Монгол хятад аж ахуйн нэгж байгууллагаар хил дамнан хамтран ажиллах боломжийг нээж өгсөн. 2013 онд бүгд найрамд тагтдарт улсаас Монгол улсад цуга элчин сайдын яамны дэмжлэг дор Монгол хятад аж ахуйн нэгж байгууллагууд хувь хүмүүсийг нэгтгэн Монгол хятадын хил соёл боловсрал нийгмийн хөгжлийн санг үүсгэн байгуулсан билээ. Тус санаа нь хил соёл боловсралыг дэмжин ард иргэдийн амьдрал ахуйд туслалцаа үзүүлж өнөөдрийн хүртэл идэвхтэй үйл ажиллагаа явуулсаар байгаа юм. Bank of China нь Монгол хятад хоёр орны хүмүүнлэгийн харилцаанд шинхэн өнг төрхийг нэмж, хоёр орны нийгмийн сайн дурын үйл ажиллагааг эрчимжүүлж, хоёр орны уламжлалт, эв найрамдал, хүмүүнлэгийн харилцааг баттахын тулд ирэх он жилүүдийн хамтын ажиллагааг улам сайнаар тойлдон харж байгаа билээ. 我仅代表中国银行乌兰巴托代表处全体员工，祝愿在蒙企业的各位领导、员工及家人。 在2021年，新年快乐，身体健康，万事如意。在新的一年里，中国银行将一如既往，竭诚为企业做好金融服务，协力企业共度疫情难关，共同开创美好未来。
Синвайон компанийн төмөрлөг боловсруулах үйлдвэр нь Багханга дүүргийн үйлдвэрийн бүст 13 дахь жилдээ үйл ажиллагаагаа явуулж байна. Жил бүр 8,000-аас 10,000 тонн хаягдал төмөр иргэд аж ахуйн нэгжүүдээс зах зээлийн үнээр худалдан авч үйлдвэрийнхээ гол түүхий эдийг бэлтгэдэг билээ. Энэхүү түүхий эдээрээ жил дунджаар 4,000-аас 6,000 тонн ган туйвын үйлдвэрлэн гаргаж, дотоодын барилгын компаниуд төмөр бетон хийцэн үйлдвэрүүдэд нийлүүлж байна. Бид жил бүр Багханга дүүргийн болон бусад аймаг хотоос ирсэн 30-аас 60 орчим ажил гүйрэгдийг байнгын болон төр хугацаагаар ажлын байраар хангадгаас гадна бүгд найрамдах татвар дусаас төмөрлөгийн үйлдвэрийн нарийн мэрэгжлийн ажилчид, инженер техникийн ажилтан 30-аас 70 хүн урьж ажилуулдаг бөгөөд Монгол ажилчдаа байнга тэднийг дагалдуулан сургаж ирсэн билээ. Тэдгээр ажилтнуудынхаа нийгмийн даатгалын шимтгэл жил тутам 50-аас 60 сая төгрөг, хөдөлмөр эрхлэлтийг дэмжих санд жил дунджаар 80-аас 150 сая төгрөг төлсөөр ирснээс гадна манай үйлдвэр жил дунджаар 3-аас 4 тэрбум төгрөгийн борлуулалт хийж улсад 300-аас 400 сая төгрөгийн татвар төлж иржээ. Цаашдаа ч манай үйлдвэр маш олон бүтээн байгуулалтад өөрийн хувь нэмрээ оруулж, бүтээгдэхүүн үйлдвэрлэлээ хөргөжүүлэн олон иргэдийг ажлын байртай, амьдралын баталгаатай, амжиргаатай болгохыг зорих болно. Монголго Шинбоян гонсу 祝全国人民新年快乐！ 베이징 유니 컨스트럭션 그룹 컴파니 болон Ангур компанийн Монгол хятад улсын нийт ажилтнуудаа ирж байгаа шинэ оны барийн мэндийг хүргэн мэндчилж байна. Beijing Uni Construction Group Mongolia компани нь 2013 оны 10 дугаар сарын 1-ний өдөр байгуулагдсан 100% хятадын хөрөнгө оруулалттай компани. Тус компанийн хөрөнгө оруулагч буюу толгой компани Beijing Uni Construction Group компани нь хятадын төрийн өмчит аж ахуй нэгжим, бүгд найрамдах татварт улсын топ 500 аж ахуй нэгж төдийгүй, гадаадад үйл ажиллагаа, гадаад худалдаа авирлах, ажиллах хүч гадаад руу илгээх тусгай зөвшөөрөлтэй 5 жил тасралтгүй дэлхийн хамгийн том ерөнхий гүйцэтгэгч 225 аж ахуй нэгжийн нэгээр шалгарч байсан түүхтэй томоохон аж ахуй нэг юм а. Нийслэл хотын авто замын төвлөрөл, төгжрлийг багасгах, иргэд зорчигчдийн цаг цавыг хэмнэхэд томоохон хувь нэмэр оруулах ажил ийхүү амжилттай хэрэгжиж дуусахад хамтран оролцсон байгууллагууд ажилтнуудаа бидний зүгээс шинэ оны баярын мэндийг хүргэн мэндчилж байна. Доншин газрын тос компанийн нийт ажилтан албан хаагчдын зүгээс хамтран ажиллагч байгууллагууд хэрэглэгчдээ ирж буй шинэ оны баярын мэндийг хүргэн мэндчилж байна. Доншин газрын тос компани нь Монгол улсын Дорнхуй аймагт газрын тосны хайгуул, олборлолт болон борлуулалтын чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг бөгөөд бүгд найрамдах татвард улсын Синопиг, Шинли, Ойлфилдинг, Хилийн чанд дахь газрын тосны чиглэлийн царын ганц төсөл юм. Манай компани нь Монгол улсын газрын тосны салбарын бүтээн байгуулалтад хувь нэмрээ оруулахын зэрэгцээ нийгмийн хариуцлагаа чухалчилж зүйлийн жилүүдэг. Дорнхой аймагт газрын тосны цэцэрлэгт хүрээлэн, хүүхдийн цэцэрлэг, усан бассейны засвар үйлчилгээ зэрэг халамжийн төслүүд гүйцэтгэж, орон нутгийн 200 гаруй хүнийг ажлын байраар хангажээ. Доншин газрын тос компани нь байгуулагдсанаас хойш 20 жилийн хугацаанд Синопигийн уламжлалыг өвлөн авч үн цэнтэй бүтээл чадварыг улам бүр дээшлүүлж, Зүүн Баянбагийн хуучин газрын тосны ордыг ашиглах төслийн шинэ эрч хүчийг тасралтгүй гаргахыг, мөн бүгд найрамдах татвард улсын нэг бүс нэг зам төслийг хэрэгжүүлэлтэнд шинээр хувь нэмэр оруулна гэдэг ирмэлцэлтэй итгэлтэйгээр шинэ оноо өгтөж байна. Ингээд нийт харилцагч байгууллагууд, манай бүтээгдэхүүнийг эрхэмлэг хэрэглэгч, бүх үйлчлүүлэгч, хэрэглэгчдтэй болон түншүүддээ шинэ оны баярын мэндийг хүргэж байна. China Railway 20 Bureau Group Corporation Mongolia компани нь 2016 оны 6 дугаар сард байгуулагдсан. Манай компани нь Сэлэнг Евро төмөр замын зориулалтын төслийг Улаанбаатар хот Яармгийн шинэ гүр барих, хуучин гүрийг засварлах төслийг гүйцэтгэсэн.
одоохоор баригдаж байгаа төслүүдэд Улаанбаатар хот замын цагдаагийн газрын гүүр барих төсөл, зүүн баян чиглэлийн 151.1 метр төмөр замын гүүр барих төсөл, Улаанбаатар хот хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн хөгжлийн төвийг дагалдах байгууламжийн төслүүд байгаа юм а. Мөн манай компани нь Монгол үйл ажиллагаа хэлснээс хойш 2000 гаруй ажлын байр шинээр бий болгож, прагматик бизнес хандлага төслийн 1-р түвшний менежментээр хангаж ирсэн нь орон нутгийн эдийн засгийн хөгжлийг дэмжиж, орон нутгийн ажилчдын ажлын байрны төвшинг нэмэгдүүлжээ. Ирж байгаа шинэ онд Монгол хятын эв найрамдалд харилцаан дээр тулгуурласан олон сайхан бүтээн байгуулалт босч, хөдөлмөр хамтын ажиллагаа улам идэвхжихийн өрөөл тавьж, бүгдд нь шинэ оны баярын мэндийг хүргэж байна. 中企二十集团蒙古国有限公司全体员工祝中蒙两国人民新年快乐，万事如意。 Монголын үндэсний худалдаа эзүүдэрийн танхимын хамт олонны өмнөөс бүгд найрамдах хятад ард улсаас Монгол улсад хөрөнгө оруулагчдын ЗУН-ХУА нийгэмлэгийн нийт хамт олонд ирж буй шинэ оны мэндийг хүргэе. Хятад Монгол хоёр улс уул усаараа холбогдсон орчлог, эртний найрсаг хөршүүд, сайн нөхөд, сайн түншүүд билээ. Өнгөрсөн 2020 оны хугацаанд дэлхийд дахин ковидын сорилтод цаг үетэй тулгарч бизнес эдийн засгийн хувьд үндхэн жил байсан хэдийч манай хоёр улс харилцсан нэгэндээ дэмжлэг үзүүлж хамтын ажиллагаагаа улам бэхжүүлсээр эхлэв. Ирж буй 2021 он бид бүхэнд шинэ таатай боломжуудыг нээж хоёр орны бизнес эрхлэгчдийн хувьд амжилт бүтээлгээр дүүрэн жил болно гэдэгт итгэлтэй байна. Бидний түнш болох ЗУН-ХУА нийгэмлэгийн цаашдын ажил үйлст өндөр амжилт хүсэж манай хоёр байгууллагын ирээдүйн хамтын ажиллагаа ойрын жилүүдэд улам эрчимжиж цэцгэлэн дэвжихийг нийт Монголын бизнес эрхлэгчдийн өмнөөс танхимын удирд зөвлөлийн өмнөөс та бүхэн хүсэж байна. Ингээд ЗУН-ХУА нийгэмлэгийнхэндээ ирүүлэн хийх хүсэж ирж буй шинэ оны олон мэндийг хүргэе. Монголын ажил улс хэлтэй нэгдсэн холбоо үндэрт хятад ард улсын хөрөнгө оруулагчдын ЗУН-ХУА нийгэмлэгтээ олон жилийн хамтгаатай ажиллагаатай ажиллаж ирсэн билээ. За 2020 оны хувьд бол одоо бүгдээрээ хятад ард улсын хөрөнгө оруулагчид, Монгол улсад хөрөнгө оруулсан хөрөнгө оруулагчид энд ажиллаж байгаа олон мянган ажилчдын хувьд бол хүнд хэцүү ийм жил болж өнгөрч байна. За энэ жилиг бол ажил хөдөлмөрийн өндөр амжилтаар энэ одоо үйл ажиллагаа сайн зохион байгуулсанны үр дүнд бол одоо амжилттай даван туулж байгаа явдал нь бол энэ бүгдээрээ хятад ард улсын хөрөнгө оруулагчид, за энд ажиллаж байгаа нийт Монгол ажилчид, за тэгээд бүгдээр хятад ард улс Монголын одоо нийт ард түмэнд бол одоо шин сэтгэлийн баярын мэндчилгээ одоо дэвшүүлье гэж бодож байна. 2020 оныг одоо ажлын өндөр амжилтаар үдэж байгаа бүгдээр хятад ард улсын хөрөнгө оруулагчид энд ажиллаж байгаа олон мянган Монгол ажилчдад шинэ оны мэндийг одоо хүргэе. Ирэх он бол одоо манай энэ хөрөнгө оруулагчид, ажилчин албан хаагчид бол одоо амжилт бүтээлээр дүүрэн жил болох болтугай гэж төсөн ярьж байна. 2020 он дэлхийн нийтийг хамарсан цар тахал гарч Монгол улс болон дэлхийн нийтэд эрүүл мэнд, эдийн засаг сөрөг нөлөө үзүүлсэн хүндхэн жил байлаа. Бүгд найрамдах хятад улсын төрийн зөвлөлийн дарга, гадаад хэргийн сайд Вангийн Монгол улсад хийсэн айлчлал нь Монгол улс бүгд найрамдах хятад улсын хамтын ажиллагааг урагшлуулахад чухал ач холбогдолтой байлаа. Монгол улсын эдийн засгийн хөгжлийн тулгуур болсон нийт бизнес эрхлэгчид, тэдгээрийн ажлагсад, гэр бүлийнхэн болон мөнхийн хөрш хоёр орны нийт ард түмэндээ ирж буй 2021 онд эрүүл инх, аз жаргал, сайн сайхан бүхнийг хүсэн ерөөё. Баярлалаа. Юуны өмнө олон талд өргөн цар хүрээтэй хамтын ажиллагаа хөгжүүлэн Хятад Монгол хоёр орны найрсаг харилцаа, нийгмийн хөгжилд хамтдаа гар бие оролцсон хүч нэмж хамтран ажилласан бүхий л байгууллагууд хамт олон хоёр орны иргэдтэй ирж байгаа шинэ оны баярын мэндийг хүргэн эрүүлэнх, амжилт бүтээл, ахиц ололтыг хүсэн ерөөж байна. За сайн байцгаана уу. Хүндрэлтэй, бэрхшээлтэй ковид тарсан 2020 оны үдэж ерөөдөлтэй, мөрөөдөлтэй 2021 онд шилжилж орж байгаа үед би хуваараа Монгол улсад хөрөнгө оруулсан ЗУН-ХУА нийгэмлэгт төлөөлж та бүхэнд хандаж шинэ оны мэндчилгээ хүргэж ЗУН-ХУА нийгэмлэгийн хаан компани тухай нэг жоохон талчирах гэж бодлоо. ЗУН-ХУА нийгэмлэг бол хятад улсаас хөрөнгө оруулсан хятадын компаниудын сайн дурын төрийн бас байгуулагма нийт 200 гаруй гишүүн компанитай Монгол улсад
үйл ажиллагаа явуулж хийгдэж байгаа хаттын хөрнгөөрлтэй хаттай холбоотой гол төслүүдийн манай гишүүн компаниуд гүйцэтгэдэг маа. Манай ЗУН-ХУА нийгэмлэг гишүүн компаниуд Монгол улсын эдийн засгийн хөгжил бүтээн байгуулалт нөлөө хав нэмрээ үзүүлсэн. Одоо жишээлбэл дархны зам, налахийн зам, шинэ онцтой буудлын явах хурдны зам гэх мэт олон төслүүд ингээд үйл ажиллагаа хийсэн маа. ЗУН-ХУА нийгэмлэг гишүүн компани хавьд 2020 онд бас хамт олдод адилханаар айгүй их том хүндрэл бэрхшээл учирсан. 2020 оны эхний 7 сард ер нь бол үйл ажиллагаа зогсонгүй байсан. Энд нь бол талархаж ярахт бол Монгол улсын засгийн газар болон хатад улсын засгийн газараас ярилцаж 7 сарын эхний үеэр ногоон гарч нээсэс болоод манай гишүүн компаниуд нийтдээ 1600-аад өндөр төвшнээ мэрэгжлийн ажилд нь менежментийн гол удирдах нар нь Монгол бочиж ирээд үйл ажиллагаагаа үргэлжлүүлсэн юм аа. Ер нь бол хийсэн ажлууд нь маш их айгүй сайн үр дүнтэй болсон. Энэ нь бол штэ ингээд мэдээж хэрэг Монгол улсын төр байгуулаг, олон нийтийн дэмжлэг, сонь мэдээллийн зөв танилцуулснаас болж ингээд манай ажил айгүй сайн явагдлаа гэж бид нь бодож байна. Монгол улсын эдийн засаг томоохон хөрөнгө оруулсан China Petro Dacian Tamsk-ийн нефт олборлох үйл ажиллагаа хөвөндөө явагдаж байна. Дорнт аймгийн Улааны ордын цайрын үйлдвэр, Төмөртэй овгийн цайрын үйлдвэр гэх мэт уурхай үйлдвэр төвийн ажилдаа явуулж Монгол улсын экспортыг баталж гадаад валютын орлогын хөв нүрээ үзүүлж явж байна. ЗУН-ХУА гишүүн компаниудтай хандахтаа үйл ажиллагаагаа үргэлжлүүлэхөс гадна бас Монгол улсын ард олон засаг төртэй хамтарч ажиллаж сэтгэл нийж ковидын давж талах талаар их цармаж ажиллаж ирсэн юм а. Тэр нь хамгийн түрүүнд Монгол улсаас гаргаж байгаа удаа дараагийн ковидын эсвэлчих тэмчих арга хэмжээ хуулийг бид нэр манай бүх гишүүн компаниуд баримталж хэрэгжүүлж ирсэн юм а. Энэ үед биш те манай ЗУН-ХУА нийгэмлэлд Монгол улсад хөрөнгө оруулсан компаниудын хувьд биш те 3 удаа хамт бийн аян явуулаад хатад улсын Ухаан хот Монгол улсын Тоска комисс эрүүл мэндийн яамд нийтдээ 710 мянган юаны эрүүл мэндийн кодас хамгаалсан эмнэлгийн хэрэгслүүдийн хандив болж барьсан юм а. Ирж байгаа 21 онд бүх талаар одоо бүр сайн болтгож одоо ирээж хөсж байна. Бидний нэг хийж байгаа үйл ажил биш те Монгол улсын засаг төр одоо олон нийтийн талаас айгүй ойлгож дэмжсэнээс нэн ялангуй цаашдан бас илүү дэмжин гэж бидэн бодож хүсэж байна. Ирж байгаа 2021 онд Монгол хаттын артам та бүхэндээ эрүүл мэнд, ач зорилго, ажлын амт хүсэж ерөөж байна. Баярлалаа.